Guys. Тэгээд нөгөө миний өмнө тавьсан бичлэг 10 лайк хүрээгүй. Бүр 2 нэг хоночид 10 лайк хүрээгүй. Roblox яасан 14 лайк авсан. Та нар хараарай. Айгүй муухай. Minecraft бичлэгийг та нар ер нь subscribe ер нь их дарсан уу? 3 лайк. Тийм болохоор за яаж 3 subscribe байдаа гэд явуулж. Нээрээ өнөө би тэр оронд юу хийсэн бэ гэхээр цараа одоо би та нарт танилцуулъя. Би их олон юм хийсэн. За эхнийх нь энэ байна. А энэ шүү зүгээр. Энэ төмөр зам. Энэ клей. Энэ клей. Олон нийтэд нээлттэй тавьсан мэдээллийн хандалтын тооны өсөлтийн хувь хэмжих нэгж хувь суурь он Т суурь түвшин Т зорилт түвшин Т нэм гаруй хувь. Энэ клей суулаа. Явлаа. 3-3 Иргэд байгууллагын мэдээлэл авах хүсэлтийн шийдвэрлэхийн суурь Т суурь түвшин Т Супер. Супер. Ингээд явж штэ. Суурь түвшин Т зорилт түвшин Т нэм гаруй Ингэж яваад инглээ инглээ ингэж дарлан нэтер рүү орно. Тэр нэг иймэрхүү миний энэ орсон там нэг юм зүгээр энэ шал үгүй плюс л ах зү. Нөгөө юу чи энд явч. Одоо буцаад оръё. Ингэн. Ой. Ой. Дараагийнх нь болохоор нум сум. Тийм ээ, нум сум. Сүүлийн 12 сард төрийн албан хаагчтай харилцсан төрийн албан хаагчид Ингэж хараад байж би нум сум байгаа. За яг ингэж харчи. Ингэж онлоо. Салютар бутна. Ингэж онлоо. Салютар бутна. Ингэж онлоо. Салютар бутна. Ингэж онлоо. Салютар бутна. Easy. Easy л. Дараагийнх нь болохоор энэ миний фейл байгаа. Нөгөө би автомат одоо дугуйр хийх гэж бүтэлгүйтсэн. Тэгээ нэг иймэрхүү. Энэ болохоор хоёр дахь давхар байгаа. Тийм, хоёр дахь давхар. Тийм. Тийм. Хоёр дахь давхар. Энэ нэгээд энэ ингээд шал бокс нэг хоёр зүйл байгаа. Энийг яах гэж тавьсан гэж бодож чинь та нар харчи. Yeah. Ингээд энэ чинь тэгдэг. Энэ болохоор гал тогоо, энэ чистэнд болохоор янз бүрийн юмнууд тий. Тэгээд энэс хоёр potion хийдэг юм. Тийм. Ингээд болчих. Yeah. Нээрээ бас би нэг юм танилцуулах юм байна. Одоо та нар харчи. Энэ. Би энэ дээш уг нь харахаар энэ чинь дээш болдорсон нэг яадаг байхгүй. Энэ ч дуухгүй хартаа. Өө энийг устгах юм байна. Би жаахан онцлох юм. За энийг ихдэг байхгүй хараа. Инглээ. Дээш боллоо. Өө ажиллаж байна. Гэхдээ ингээд би хэтэрхий богино хийзэн ингээд тэгэхэд энд нь ингээд тулчж байгаа байхгүй гэнэт. Тэгээд энд нь тэгээд тэгээд яах вэ гэд ингээд юу ярьсан. За би гараад ирчлээ. Тэгээд ийшээ ийшээ явлаа. Ийшээ явлаа. Тэнд юм алдаж байгаа. Энэ бүтэлгүйтсэн. Энийг устгах. Энийг устгах. Энэ нэг тийм аа. Инглээ. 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 Гэртээ орчихно. Easy. Тэр цамхгаас юмнууд хараад тэгээ гэлүүгөө ороод тэгээд ийшээ оронгуутаа ийш ноо өрөөлөгөө ороод тэгээд энэ secret өрөөлөгөө ороод. Би өрөөнд ийм юмнууд тавьсан байгаа. Энд болохоор одоо ном сумнууд, энэ болохоор trident, энд болохоор totem-ууд, энд тэгээ бүрээ. Энэ болохоор XP. Энэ болохоор моднууд тавьж байна. Энд болохоор shulker box-ууд тавьсан цөөхөн. Энд энэгээр тэгээ дүүрэн хоол явж байна дөө. Баахан хоол. Тэгээд энэ чулуу cobblestone болон хайлуулсан чулуу. Тэгээд нэг юугаа тавьсан, ladder тавьсан, шил тавьсан тий. Юу тавьсан. Дэмжиж 2%-аар санал дэмжигдсэн. Аа, бас ийм байна. Тэгээд ийшээгээ гарлаа. Ингэж гарлаа. Тэгээд ийш. Статистикийн мэдээллийн чанар хүртээмж, бэлэн байдал сайжирч Ийшээгээ гарлаа. Найдвартай өгөгдлөөр хангах чадах 300 байрласан зал 14-ний Инглээ. Инглээ. Мэдээллийн бэлэн байдлын түвшин хэмжих нэгж хувь суурь он Т суурь түвшин Т зорилт түвшин Т нэм гаруй гэсэн дэд залтыг тус тус нэмэх санал гаргасан. Яг ингэж. Гээл усан жамс нарын 16 гишүүн үргэлжийн байнгын Надад өөр нэг нэмсэн зүйл байгаа илүү юу л илүү хараадах хэвээр. Өөр юм байхгүй нэ. Өөр юм гишүүн дэмжиж 1% санал дэмжигдсэнгүй. 16 төслийн нэгдүгээр авсралтын сонгуулийн Нэг иймэрхүү. 2036 онд хэрэгжүүлэх хөтөлбөрт 15 1 1 4 Ийм хүү. насны хөгжлийн бэрхшээлтэй сонгогчдод ээлтэй сааргүй орчин бүрдүүлсэн. Иймэрхүү л байна. Санал өгөх байрны эзлэх хувь хэмжих нэгж хувь. Аа, бас нэг юм үзүүлэх хэрэгтэй байна. Үгүй байгаарай. Ийм байгаа. Хэрвээ гэр лүүгээ зүгээр л паркур хийхгүйгээр ормоор байвал ингэж орно. Харж. Fair Election Index-ийн оноо нэмэгдэх хэмжих нэгж оноо суурь он Т Инглээ. Инглээ. Аа, shit. Чи тэгэхээр тэгээд тахъя. За ингэн. Инглээ. Аа, shit, амжсангүй. Guys. Guys, энэ slime оруулчих. Энэ удаад water clutch хийцгээе. Water clutch гэж доорхоо ороод. За болчих. So easy. Too easy. Yeah, too easy. Yeah, too easy хараа. Айвруу гэж тэрэндээ багтаа наагаад. Тэгээ наагаад. За тэгвэл суурь түвшин 72, зорилт түвшин 79 гэсэн дэд зам. Амар water clutch хийцээ. Хараа. Yeah, water clutch. Yeah, би танд бүр өндрөөс хийж үзүүлэх. Yes, одоо би аягүй өндрөөс яах чинь аа. За яагаад энэ юу Өө. Дэд зал тус тус нэмэх санал гаргасан Улсын хурлын гишүүн Гээл Усан жамс нарын 16 гишүүн өргөдлийн байнгын дэмжсэн төсвийн байнгын хорооны дэмжээгүй саналыг дэмжиж гэсэн саналын тэмдэглэлээр санал хураалт явуулав. Санал хураалт. За би газ тэгч шүү. Аа, shit. Тэд ёо. Ийм өндөр байгаад байгаа юм чи яах вэ? Яа, яг та би. Өө. төслийн үнэлэлт байгууллагууд эмч хэрэгч СӨР 2024 суурь түвшин Т зорилтот түвшин Т1 10 гэж өөрчлөх санал гаргасан Улсын хурлын гишүүн Гэрэл Усанжанц нарын 16 гишүүн Өргөдлийн байнгын хороо дэмжсэн. Guys, одоо би эхнээсээ тэгнэ харчи. Тэ. Харсан та нар? Харсан уу? Харсан уу? Аймар чадахгүй ш та нар. Ее, би аймар окей. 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 Одоо би creeper-ыг онцоо. Арчи. Өө энэ creeper-ийн хөдлөөд. Оо яг там би. Тэр онж байгаа зү 20. Ее. Ее. Барах чи? На барах чи? Барах чи? Э. Наш чи. Толгоор нь яг толгоор нь ээ. Е. Yeah, baby. Yeah, that's тэгээд би та нар дараагийн part ыг хүсэж байвал like дараарай. Бас subscribe дарахаа мартуузай. Би дараагийн бичлэг 5 like тай тэгнэ 10 like гэхээр арай л хэвтэж байна. Тийм болохоор 5 like тай би дараагийн part ыг оруулна. Та нар бас like дараад, subscribe дараад надад дэм болоорой. Би энэ бичлэгийг оруулах гэж 2 3 цаг болтго юм шүү. Бас эдрийг хийхэд аягүй их хугацааг оруулсан. Тийм болохоор тэрийг маань бодоод та нар like болон subscribe дараарай. Баяртай..